StarCraft 2 төрлийн эхний тоглогч болов баяр сайхан овогтой Анар. Тоглоомын нэр Dark. За дараагийн тоглогч Анартай өрсөлдөхөр Эрдэнэ Атын Тэмүүлэн. Нэвтрүүлэлт хамтаа үзэгч та бүгдээ маш их баярлалаа. Тэгэхээр e-спортын 2013 оны улсын аварга шалгаруулах тэмцээний дисгаар тогтнолын ордон дээрээс эзэгч та бүгдээ шууд дамжуулсаар байна. Тэгэхээр тэмцээ үнэхээр бас сайхан болж үргэлжилж байна. Тэгэхээр яг одоо World of Tank төрлийн тоглолт өндөрлсөн. Тэгэхээр World of Tank төрөлд бас Намац багийнхан 2000 харьцаад байгаа бас ялт байгуулж улсын аварга гэсэн энэ цол тэмдгийг хадгалах ийм сайхан ихээр шагнагдаж байгаа юм байна. Тэгэхээр үргэлжлүүлээд эзэгч та бүгдээ яг энэ цаг мөчид Монголын спортын холбоо ерөнхий нарийн бичгийн дарга маш их хахтайгаа уулзуулах гэж байна. Тэгэхээр танд энэ өдрийн мэндийг хүргэе. Аа, таа өгчихсэн. Тэгэхээр тоглолт өнөөдөр бол бас яг шигшээ тоглолтууд яг багууд маань аврахын төлөө тоглож байна л да. Тэгэхээр бас яг нэг спортын 2013 оны улсын аварга шалгаруулах тэмцээний талаар бас дүгнэж ярихад. За одоогөр бол яг тэмцээн бол ерөөхдөө талтай орцсон явж байна. Дандаа алтан медалийн төлөөх аваргын алтан медалийн төлөх бүх тоглолтууд энэ тайзан дээр явагдаж байна. Ерөөхдөө бол оролцож байгаа үзэгч те үзэж байгаа хүмүүс ч ер нь бол сэтгэл хангалуун e-спортыг ер нь бол арай спорт талаас нь үздэг хүлээж авдаг үзэгчтэй өртөн бишрэгтэй болж байгаа нь эндээс бол харагдаж байна. Тэгэхээр бас нэг үеэ бодвол яг e-спортыг ойлгодог хүмүүсийн тоо маш олон нэмэгдсэн болоо. Зарим хүмүүсийн хувьд бол за тэр тундаа эцэг эхчүүдийн хувьд бол бас арай өөр эсрэг байр суурьтай байдаг байх гэж бодож байна л да. Тэгэхээр яг одоо бол яг энэ e-спорт улсын аварга шалгаруулах тэмцээн зохион байгуулагдаа бас 3 жилийн дараа үзэж байна. Энэ хугацаанд бас e-спортыг ойлгодог за e-спорт гэдгээр нь хүлээж авдаг хүмүүсийн тоо маш их болсон юм болоо гэж бодож байна л да. Тэгэхээр бас тэмцээнүүдийн хувьд өнгөрсөн урд өмнө зохиогч гэсэн тэмцээнүүдээс энэ жилийн тэмцээн яг онцлог болж байгаа юм л. За хамгийн гол онцлог зүйл гэвэл манай электрон спортын холбоо олон улсын электрон спортын холбооны e-спортын холбооны аль ёсны гишүүн болсон. А түүгээрээ бид нар тэмцээний одоо чансаатай одоо чансааны оноо өгч одоо төвшөнд ранк төвшөнд ангилж эндээс шалгарсан багуд манай төв дэлхийн аварга шалгарах тэмцээнд улс орны төлөөлөх эрх нь бол нээлттэй болж байна гэсэн. Яг улсын аварга шалгаруулах тэмцээнд оролцож байгаа аварга алтан медаль одоо яг хүртэж байгаа. Одоо яг энэ багууд болол өөрийн гэсэн чансааны оноо болол тогтоогоо яваад байгаа юм гэсэн үг тийм. Тэгэхээр бас ямар ямар тэмцээнүүдэд оролцож чийж хэд хэдэн тэмцээнүүдэд оролцож чансааны оноо хэд болсон тохиолдол олон улсын тэмцээнд оролцох эрхийг бас тэмцэгчд маань авах юм болоо. За ер нь бол одоогор бид нар бол жилдээ манай хот бол 4 тэмцээн зохион байгуулж байгаа. Үйлдвэрлэлийн чанартай. Тэгээд нэг нь бол мэдээж энэ хамгийн тооны тэмцээн нь энэ удаагийн тэмцээн. Одоо хамгийн өндөр оноог Монгол улсаас зохиогч байгаа хамгийн өндөр оноог энэ тэмцээнээс авч байгаа. Аа тэгээд энэний дараагийн тэмцээн бол ерөнхийдөө 2 сарын сүүлээр цагаан сарын дараагаар дараагийн тэмцээн болно. Гэхдээ чансаа нь бол арай бага зэрэг баг тэмцээн болох юм байна. Олон улсын тэмцээнүүд яг энэ жилдээ за 2014 онд нас бас олон улсын тэмцээн ямар тэмцээнүүд байгаа бол за яг манай улсын яг e-спортын тамирчдаас одоо найдлага тавьдаг ч юм уу те тим баг тамирчид ер нь ямар хүмүүс байдаг вэ? За ер нь бол олон улсад бол болж байгаа тоглоомын төрлүүд бол маш олон янз байгаа. Тэг одоо Аз тэвийн аварга шалгарах тэмцээн эсвэл дэлхийн аварга шалгаруулах тэгээд өшөө арай жоохон задлаад мэрэгжлийн болоод явах юм бол төрлүүд нь арай өөр өөр төвшөнд байгаа. Бид нар бол ерөөхдөө спорт талаа арай илүү барьж явж байгаа. Мэдээж бас цаашаа мэрэгжлийн төвшөнд бас тэгээд тамирчдаа бас оролцох юмд нь бас бэлдэж эхэлж байна. Энэ тэмцээн бол чинь оролцож байгаа тоглогчдын хувьд бол бас асрах туршлага ураж байгаа. Нэгдүгээр тоглогч нар маань дандаа тайзан дээр тоглож үзэж өгдөө тийм туршлага байгаа шүү дээ. Гараад одоо гар урван сандрах ч юм уу те. Иймэрхүү байдлаар бид нар бас тамирчдаа бас нэлээ хөгжүүлээ гэж бодож байгаа. Цаашид энэ дээр ингээд тайзан дээр тоглолцсон тамирчдаа гадагшаа явах та бас арай нэг юу сандрал те туршлахгүй бол туршлагатай болсон сандрал байхгүй болсон байна гэсэн үг байна. Тэгээд түрүүн нөгөө хамгийн гол нь тэгээд амжилт үзүүлэх боломж гэсэн шүү дээ. Амжилт үзүүлэх боломж бол одоо ерөөсө 100% бүрэн боломжтой зөвхөн энийг бид нар одоо яг нам журмаар нь тийм бэлтгэл сургалтын цаг хугацаанд нэгээд тэгээд бас мэдээж энэ спонсор компаниуд замын зардлаас нь ахвуулаад ингэж оролцож чадах юм бол манай тамирчид бол дэлхийн аварга шалгалтын тэмцээнд алтан медаль авах бүрэн боломжтой. Хамгийн сүүлд дэлхийн аварга шалгалтын тэмцээнд бас танаа лизер мэдээ явуулсан. Хүрэл медаль 8 жил тоглосон эмэгтэй тамирчид эмэгтэйчүүдийн төрөлд хүрэл медаль авсан байгаа хэрэг. Тэгэхээр энэ зүгээр юу эмэгтэй тамирчид нь ийм амжилт үзүүлж, эрэгтэйчүүд нь бол тиймээс өдөр илүү байгаа шүү. Тэгэхээр бас яг одоо цэнгэрлэх зөө үзээ сууж байгаа e-спорт сонирхдаг за e-спорт e-спортоор хичээлж байгаа бас залуу тамирчид залуу хүмүүстэй бас хандаж хэлэхэд
өгчлөө. За, ер нь бол нийгэм бол жоохон тиймэрхүү үлээж авцсан байгаа. Анхнаас нь жоохон хөгжлийн стандарт гэж байхгүй тийм ингээд. За, одоо бол бид нар энийг арай өөрчилж байгаа учраас залуучууд маань одоо мэдээж энэ бол одоо юуны оюун ухааны бас өндөр хурд авахал цам ба хуруу гарны тэ бүх юмнаас шалтгаалж байгаа яг л одоо спорт болсон учраас хүүхэд залуучууд би хандаж хэлэхэд бол аль нэг төрлөөр нь сайн хичээллээ те явах юм бол үү талх нь бол бид нар нэгэд өгчлөө бэлтгэл сургалтаа сайн хийгээрэй л гэж мэдээж нөгөө сөрөг талаас харах юм бол ер нь бол олон цагаар хичээлж байгаа нь бол үр дүн маш бага мэдээж хүний одоо тэ орой унтах цагаар одоо энэ спортоор хичээлдэх юм бол мэдээж амжилт бол буурна тухайл гаргаж үзүүлж байгаа үзүүлэлт маань буурна тэгэхээр мэдээж амрах цагтаа амраад бэлтгэх цагтаа бэлтээд тэмцээнд оролцохтой оролцоод хичээл номдоо явах юмдаа яваад ингэж явах юм бол амжилт үзүүлж болдог шүү гэдгийг саяхан сүүлийн хүрэл медаль авсан эрүүл мэндийн ангаахын оюутны юу болов харуулж байгаа юм л да түүх нь бол маш их баярлалаа. Тэгээд өнөөдрийн тэмцээний үед бол бас зохион байгуулалт маш сайтай болж байна. Тэгээд цэгэрлэх зөв үзэсгэлж байгаа үзэгчд маань ч гэсэн энэ тал дээр бас дотроо бас нэг нэг зүйлийг бодож байгаа гэж бодож байна л та. Тэгэхээр багууд маань ч гэсэн хоорондоо маш тайван тоглож байна. Зарим үзэгчд багуудын үед бол бас сул талаа давуу тал болгож тоглолоо гэж энэ зарим багуудын маань хувьд бол зүгээр яг тайван эсрэг багийнхаа сул талыг ашиглаж тоглолоо гэх мэт л яг юм тактикийн шинжтэй тоглож байна л та. Тэгээд ямар ч байсан бас өнөөдөр оролцож байгаа багуудад амжилт хүсье гэж хэлмээрэн. Тэгээд e-sport-ийн улсын аварга шалгуулалт тэмцээн өнгөрсөн 7 оноос эхлэн явагдсан байгаа. Тэгээд бас e-sport-ийн 6 төрөлд 1000 гаруй тамирчид өрсөлдөж тоглосон байгаа. Тэгээд өнгөрсөн 7 оногт болсон тоглолтуудын тоомчлыг яг одоо энэ цамигчид хүргэе. Тэгээд маш их баярлалаа. Электроспортын 2013 оны улсын аварга шалгуулах тэмцээн Монгол анхудаа интернетээр шууд дамжуулан хүрэх болно. Төвдөгчдөө бүхэндээ e-sport-ийн улсын аварга шалгуулах тэмцээний дараагийн төрөл болох тэгээд tag tournament төрлөөр бол ирсэн байна. Тэгэхээр энэ хүү тэгээнийг мэн бол Pro Live PlayStation Center дээр бол зохион байгуулж байгаа. Тэгэхээр бас тэгээн сонирхтой холбооны тэргүүн Шагвата уулзсан бас энэ дуулдгаа тэмцээний талаарх мэдээллийг бас сонирхтгой. За тэгэхээр бас ерөнхийдөө тэгээн төрөл мэн бас хичнээн баг оролцоод за ямар зоонууд тоглогдоод одоо яг ямар төвшөнд тэмцээн мэн явагдчихэв. За одоо тэгээний шүгэний 8-ын тоглолт болох гэж байна. Нийт 8 зоонд 32 тамирчин оролцсон байгаа. Тэгээ одоо шүгэний тоглолтууд орох бэлтгэл ажил хийгээд явж байна. Ерөнхийдөө тэгээн төрөлд бол маш хүчтэй өрсөлдөгчд байгаа гэж сонссон. Тэгээд одоо ямархуу баг тамирчид бол гарсан байна. За тэгээд бас нэг зүйл нь болохоор дэлхийн аваргаас хүрэл медаль авсан тоглолтч бас энэ төрөлд бас оролцож байгаа гэсэн тийм. Тийм байгаа. Тэгээд мад бүс нутг болон улсын аварга олон улсын хэмжээнд тэмцээнд оролцож байгаа тамирчид бол ерөнхийдөө бол оролцсон байгаа. Тэгээд Азийн аваргын тусгай байр болон дэлхийн аваргын 3 дахь ранд орсон тамирчид бол оролцож байгаа. За тоглогчд маань ер нь хэр бэлтгэл сайтай байна. Тэгээд ер нь өрсөлдөөн яг ямар хуу шатанд явагдаж байна. За одоогоор шалгарсан байгаа 8 баг маань цаашаа яг ямар төрөл ямар оноалтаар суваагдж тоглох байгаа. За өрсөлдөөн бол ширүүн байна. Тамирчид бол нэлээд сайн бэлтгэлтэй оролцож байгаа. Тэгээд одоо цаашдаа гэх юм бол энд дэ шүгэний 4-ийн тоглолт хүртэл тоглоод тэгээд пеналиг бол 12 сарын 8-ны өдөр тусгаар төхнөлийн ордонд болох байгаа. За тэгэхээр тэгэхэн сонирхтын холбооны зүгээс бас тэгэхэн сонирхт залуустай зориуллаад ямар хуу бол үйл ажиллагааг бол зохион байгуулж явуулдаг байгаа вэ тий? Тэр талаар бас ярих. За манай тэгэхэн сонирхтын холбоо байгууллагууд бол одоо 6 дахь жилдээ болж байна. Тэгээд тэгэхэн сонирхтны залуусын дунд бол бүс нутгийн болон улсын аварга шалгуулалттай тэмцээнд хамтарч зохион байгуулдаг байгаа. Тэгээд цаашдаа одоо энэ улсын шансаа тогтоох тэмцээнд төрүүлсэн тамирчид бол олон улсын хэмжээнд гарч өрсөлдөх тийм бүрэн боломжийг бол бид нэр олгодгоо. Тэгээд энэ ташин тусад бол электрон спортын холбоотой ингээм хамтарч ажиллаж байгаа бас энэ Prolive Center ингээм биднэрт үнэхээр ингээм тоног төхөөрөмжтэй тэмцээн зохиох нөхцөлөө хангаж байгаад баярлалаа гэж хэлье. Улсын аварга шалгуулах тэмцээний декений төрөлдөр мэдээлэл маань үргэлжлүүлсээр байна. За тэгээд энэ төрөлд бол өрсөлдөд. За шүгэний 8 шалгарсан байгаа бас тоглолчтойгоо бас уулзаж тавныг танилцуулж байна. За тэгээд баг үзэгчдээс өөрийгөө танилцуулъя. Намайг Мөнх бол гэдэг. Декенийг одоогоор 98 оноос хойш тоглосон.
тэгээд Монголын тэгэжтэй холбоонд баян юу гэдэг тэмцээн уралдаанд оролцдог. За энэ тэмцээнд яг аль зоонд хамрагдуу? За тэгээд өрсөлдөгчд юу нэр вэ? А зоонд орсон байгаа. Тэгээд сая нөгөө төвшин бэлэг гээд дэлхийн аврагт 3 дугаар байранд орсон тамирчинтай тоглоод тэгээд ялчаад гэж. За тэгээд ер нь дэлхийн аврагт орсон тэр тамирчинтай тоглоход юм ямар хөө? А ер нь бэлтгэл бол маш сайн байсан. Тэгээд эмгтээчүүдийн дэлхийн аврагт орсон. Тэгээд 3 дугаар байранд орсон. Тэгээд тэр тамирчныг ялаад за шүгэний 8-д шалгарсан гэсэн үг үү тэ? Тэгээд шүгэний. Шүлтийн талаар бас ярил яг ямар шүлттэй вэ? А би өмнөх жил Солонгост тэмцээнд орчоод ирсэн л дээ. Нөгөө Азийн заалны спортт тэгэхээр тэгээд тэнд ерөнхийдөө тэмцээн ямар стандартаар болдгийг нь ол мэдчихэд тэгээд яг тэр олон улсын стандартын дагуу яг тэмцээн үзэж байгаа. Тэгвэл бас ер нь бас гадаад тэмцээнд яваад ирсэн юм байна шүү дээ. Ер нь бол өөрөө туршлагатай тоглож байна. Тэгэхээр ер нь гадаадд тоглож байхад гадаадын тоглогч нар, Монголын тоглогч нар хэр зөрөөтэй байна. За тэгэл аль улсын тамирчид ер нь хүчтэй байна. Тэр тэмцээнд бол Солонгосын 2 тамирчин дэлхийд одоо ранкаар 1-д 2-т бичигддэг. Ер нь Солонгос зөвлөгчтэй байна. Тэг, ер нь Солонгос ч 2-т бол Япон байл. Монголын ранкт нэлээд дээшилсэн л дээ. Дэлхийн аврагт 3-д орчод ирсэн төвшин бэлэг. Дээр нь ранк бол улс манай улс ер нь нэлээд дээгүүр орсон. Тэгэхээр яг Монголын хувьд бол тэгэхэн сонирхчдын холбоо гэж байгуулагдаа за үйл ажиллагаа явуулж байгаа юм тий. Бүр 6 жилийн бол нүрийг үтсэн байна. Тэгэхээр цаашдаа бол тэгэхэн төрлөөр бол Монголын тамирчид бол өшөө илүү амжилттай үзүүлэх бүрэн боломжтой гэж бодож байна. За тэгээд ямар ч байсан өнөөдрийн тэмцээн маань мэдээж шүгэний 8 дээр үлдсэн байгаа тий. Дараа дараагийн өрсөлдөгчд ер нь ямар хөө байх гэж бодож байна. Тэрхээр өрсөлдөгчтэйгээ ямар тактик тоглох гэж бодож байна. Манай зоон ерөнхийдөө бол гайгүй байгаа. Нөгөө нэг эсрэг зоонод болохоор маш чанга өрсөлдөгч нар хоорондоо таарсан. Хоорондоо таарсан байгаа. Тэгээд сая тэгээд яг хэцүү өрсөлдөгч бас хасагдчихээн л та. Авгийн хэцүү өрсөлдөгч өөрөө боолгож хасчихсан гэсэн үг. Тэ одоо ингүн гээд өрсөлдөгч байгаа. Маш сайн. За тэгээд тактикийн хувьд за ямар хөө тактик баримжтай байна? Ямар трактораар тоглох гэж байна? А характер эхэлж авсан характер тэмцээний дуустал авах тийм дүрмтэй байгаа. Тэгээд Алиса Жак 6 гэдэг энэ хоёрыг сонгож авсан байгаа. Тэгээд ер нь гайг баха. За тэгэхээр Prolog Entertainment төвдөрөөс медаль маань өргөцсөөрэн. Тэгэхээр бас энэ хүүхдийн захирал бас хонгортой уулзж ярилцаад байна. За тэгээд таны төвдөрөө бол ямар ч утсан энэ жилийн бас усан аврах шалруулах тэмцээний тэгтэн таг турнирмент төрлийн бол зохион байгуулагдчихж байна. Тэгэхээр нөхөө бас тэгэхээр төрлийг бас дэмжиж ажиллах байгууллагын хувьд бас энэ хүү бас тэмцээний талаар бас мэдгэлээ гэж ярих байх тийм. Аа за ерөнхийдөө манай төв бол хүүхэд залуучуудын чөлөөт цагийг зөв боловс өнгөрүүлэх зорилготой нэгцсэн. Энэ Монголд ерөнхийдөө анх тэгш PlayStation 3 консол тоглоомын төв байгаа. Аа тийм ерөнхийдхийн PlayStation 3 төрөл дотор А яг энэ консол тоглоомын хувьд бол Tekken гэдэг тоглоом нь бол өөрөө яг чухал хамгийн чухал тоглоомуудын нэг нь доош тооцогддог тоглоом л тоо. А тэр утгаараач тэр манайх ерөнхийдөө яг иймэрхүү төрлийн Tekken болон өөр спорт тоглоомын төрлүүдийн тамирчдыг Монголынхоо төвшөнд хөгжүүлэх зорилготойгоор ерөнхийдөө тийм зорилготой байдیں۔ А тэр утгаараа манайх ерөнхийдөө энэ нэг электрон спортын холбоотой хамтраад улсын аргын тэмцээнийг ингээд хамтран ажиллаж зохион байгуулцж байгаамаа. За тэгэхээр тэмцээн маань үргэлжлүүлсээр байгаа. За төр хугацааны завсралга авах хооронд мөнх алттай бас хүчээ үзгээд нөхөө тэгэнээрс тоглож үзгээд байж гэн. Тэгэхээр мөнх алтын хувьд бол за Монгол зохиогдж ирсэн хоёр зохиогдсон улсын авраг юм бол авраг байгаа. За тэгээд мөн бас Солонгост олж ирсэн бас тэмцээнд орж шагнал баримт орсон энэ тоглогч байна. Тэгэхээр ямар ч байсан миний хувьд бол ерөнхийдөө тэгэнээр өмнө бас тоглож ирсэн юм болохоор одоо бас яг мартгансан байна. Тэгэхээр ямар ч байсан чамтай бас тоглоо сонирхоод үзье. Гараа тарлах үзье.
Ер нь бол яг тактик гэж юм бол судалчлаа л да. Үлгэр зөгч жагаад, хүрээ салж жагаад бас илүү дэмж хүчрүүлэх боломжтой юм шиг байна тий. Тэгэхээр бусад өршөлдөгч гэдэг юм уу яг шүгийн наймда дараачийн уулзраа чинь ямар хүмүүсээр тоглож байна? Тэр хүмүүстэй яг жишээ нь энэ хүмүүстэй ингэж тоглох хэрэгтэй, энэ баатартай ингэж тоглох хэрэгтэй гэсэн тийм хүү зас зүйл байна уу? Тийм байна. Одоо Баяр Цэнгэл гэдэг гишүүнтэй тоглох гэж байгаа. Тэр одоо ер нь сүүлийн үед ер нь банк тэмцээнд орж байгаа ер нь чадвар сайтай өсч яваа тоглогч. Тэгээд тэрний эсрэг яхаа нэг туршлагаараа л тоглох та. За тэгээд яг энэ хоёрыг сонгосны учир нь Энэ хоёрын комбог ер нь бэлтгэл хийж байхдаа туршиж байсан. Тэгээд ер нь их дамж учруулахар комботой энэ хоёр ер нь. Тэгээд пок сайн хийдэг, паниш сайтай. За нөө төвшин тэгээд юу агастай. Тэгэл мэдээл авсан тоглогч мэн агастай. Тэрний үед ямар баатруудаар дөрүүдээр бас тоглосон байгаа. Төвшөгийн хувьд Жүнко зама тэгээд Алиса энэ хоёрыг авч тоглосон. Тэгээд энэ хоёр тоглогч нь нөгөө дэлхийн аварахад орж исэн тэр характер хоёуланг нь авсан. Яг адилхан дөрүүд хоорондоо таах тохиолдлоо байна. Тий, адилхан. Тий. Одоо миний Алисатай төвшөгийн Алиса тэг хоорондоо тоглосон. Аа, ерөөдөө тэр бол нэлттэй юм байна, тий. Өөр бол ямар нэгэн хориглогч юм уу тэмдгүү заалт байна. Тэгээд тоглолтын донд старт дарж болохгүй. Тэгээд нэг раунд бэлтгэл хийж гараа халаачаад тэгээд шууд тоглох. За ямар ч байсан тэмцээнийхэн дараагийнх нь очиход амжилт хүсье. За баярлалаа. За. За улсын аваргийнхаа тэмцээний төрөлдөр ирж та бүхний өндс мэдээлэл хүргэлээ. Тэгэхээр тоглогчтойгоо уулзаад за зохион байгуулагчтай ерөнхийдөө уулзлаа. Тэгээд дөрмийн хувьд бол за яг өөрийн сонгосон хоёр дүрээрээ тэмцээний дуустлал үргэлжлүүлэх юм байт юм байна. За тэгээд бас тэмцээнд оролцож байгаа нэг тоглогчтой бас хүчиг үзсэн боловч харамслын барсан боо угаасаа яг тэмцээнд оролцож байгаа гэдэг утгаараа бэлтгэл сургалт маш сайтай байх шиг байна. Тэгээр ер нь Монголын бас электрон спорт сонирхогч залууч гэдэг юм уу. За тикен төрөлд тоглох дуртай залуус байна бол энэ төвдөр бас ирж үйлчлүүлээд. За тэгээд ерөнхийдөө тикен турнамент төрлөөр бол хичээллээд бас улсын аварга шалруулах тэмцээн гэх юм уу. Дэлхийн томоохон тэмцээнд орох боломж бол бүр нээлттэй болсон. За Монголын тамирчид маань бол тэмцээнд бол маш өндөр амжилтыг үзүүлдэг болсон гэдэг нь бол холбооны зүгээс ч гэсэн мэдгэж байна. За тэгээд бас үзүүлсэн амжилтаас нь ч гэсэн харагдж байгаа хаа. Тэгэхээр одоо та бүхэндээ үргэлжлүүлээд бас энэ хүү бас Усын аваргын маань тэгэн төрөлд өрсөж байгаа тамирчдын бас тэмцээний явцаас нь бол ерөнхийдөө тоглолтоос нь үзүүлээ. Тэгэхээр зөвхөн тоглолтуудыг үргээд үргэлжлүүлж үзээд эргээд уулзъя. За тэгэхээр үргэлжлээ та бүхэндээ бас тэгэн төрөлд маань өрсөлдөж байгаа бас нэг тамирчинтай уулзаад байна. За тэгээд тэмцээний талаар бас сэтгэлээсээ уулзъя. За миний хувьд болохоор бус цордоо оролцогчрийг тэгээ одоо холбооныхоо гишүүдийг бодох юм бол бас харьцангуй бага хугацаанд тоглосон байгаа. Одоо шинэхэн тоглогч гэсэн үг. А гэхдээ бас одоо ингээд энэ тэмцээнд ороод одоо шүгэний амдаа үлдээд явцсан байгаа нь бас одоо миний хувьд бас амжилт байгаа л да. Тэгээд одоо уг тэмцээн мөр болохоор одоо бас өрсөлдөөн бол бас их чанга байгаа. Манайд ч н одоо ингээд оролцож байгаа гишүүдээс гэж авч үзвэл одоо дэлхийн хэмжээнд хөрөлдөлд авсан оролцогч байгаа. Тэгээд Азийн хэмжээнд бас одоо тусгай байр авсан оролцогчд байгаа болохоор бас өрсөлдөөн бол бас их үнэхээр чанга. Тэмцээний чансаа бол ерөнхийдөө сайн байна гэж байна. Тийм, сайн байгаа. Тэгэхээр төрөл маань бас анх асан хоёр дүрээрээ бол цааш өргөжлүүлээ тоглолт юм байна тэ. Чиний хувьд бас энэ тэмцээнд бас ямар баатруудыг сонгосон бэ? За, миний хувьд болохоор Ларс Лео гэдэг одоо хоёр хүнээр одоо сонгож оролцож байгаа. Энэ маань болохоор одоо би бустайгаа одоо энгийн үедээ тоглосон ч гэсэн одоо өргөөд кино тодруудаар бас аркад дээр тоглосон ч гэсэн ер нь одоо миний авдаг одоо мейн характер гэж ярьд юм бид нар. Тий, одоо тийм хүнээ гаргаж орж байгаа. Тийм, дуртай. Сонирхолтой. За, тэгэхээр бас нэг зүйлийг асуухад яг дикен төрлөөр за, яагаад бас хичээлэх тоглох болов те? Энэ юу нь бас чамайг илүү татаж чадсан юм бэ? За, тикен бол одоо тоглоомын хувьд одоо үнэхээр агуу тоглоом гэж би одоо дотроо боддог. Одоо анх одоо 2 жилийн өмнө би одоо анх PS4-ийн гар бариад одоо ингээд тикенийг таах тоглож үзчихсэн. Тэгэхдээ одоо үнэхээр их таалагдаад одоо тикен маань бол тикений одоо энд тухайн тоглоомын одоо ертөнц маань одоо үнэхээр тийм том одоо маш том үүтэй бол одоо өргөн хүрээтэй болохоор одоо үнэхээр их татагдсан. Одоо энэ том юмны одоо нэгэн хэсэг одоо болёо гэж яг одоо тухайн үед анх тикен тоглож үзээд шийдсэн.
За улсын аврал шалгуулах тэмцээний маань Тикэний төрөлд 3 дугаар арийн ялагч маань тодорсон байна. За тэгээд ялагчтай юуны мөн баяр үргэ. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр хэн гэж тоглож байгаа вэ? Ас өрсөлдөгч нь хэн бэ? Ямар хөө тоглолт болов? За намайг Инк хоёрын Ингүн гэдэг. Надтай тоглосон өрсөлдөгч маань болохоор Баасан Сүрэн гэдэг бас манай хөлөө бас нилээ дээвэр ордог гэдэг юм сайн хүн байна л та. За сүүлийн тоглолт ямар харьцаатайгаар өндөрлөө? Ер нь ямар хүмүүсээр бас өөрө тоглосон бэ? Би болохоор өөрөө Шавью Рэбэн гэдэг тийм хүнээр тоглосон. Энэ хоёр хүн болохоор тийм ерөнхийдөө болж хөлөгтөж байгаад тоглолтдаг. Одоо аршаа хараалч юм уу? Янсэнц тийм. Толгойн нэрвүүлсэн тийм хүмүүсээр аюу адартай юм. Тэгээ нөгөө хүн Баска Баасан Сүрэн болохоор их шулуун тийм их тайртай хүн болохоор надд их бас гай ашигтайсэн баггүй. Толгойн нэрвүүлээд жоохон Ярин өрсөлдөгчтэй. Чиний тактик бол өрсөлдөгчөх хэрэг илүү сайн хөдөлгөөтэй өрсөн. Тийм. Илүү давуу талтай байсан гэж байна. Чиний шүгэний дөрвөөсөө яг ямар тоглолцоод хожигдоод бас 3-ын төлөө үзгэрлэж байна. Инхчин хийдэг тийм бас өрсөлдөгчтэй тоглоо хожигдчихлаа л та. Тэгээд инхчингийн хувьд ямар характераар тоглосон? Бэк, армор, кинг гэсэн бас тийм хоёр хүнээр тоглосон. Тэгээд бэк гэдэг нь тийм тэкондо хэрэглэдэг хүн байгаа юм л та. Тэгээ энэ тэквондоор бас илүү маш сайн эзэмшсэн болохоор бас тактаар бас илүү байлаа л та. Миний санд байгаагаар хөл мастер шиг л. Тийм хөл мастер. Хөлөөр ерөнхийдөө сайн задлцдаг тийм. Би тэг хөл хөлөөсөө жоохон муу болчихлоо л та. За тэгээд ерөнхийдөө бас 3 дугаар байр нь орлоо. За цаашдаа бас тэгээд чансаага мэдээж ахиулах билгүү дээ. Тийм тэгнэ. За тэгээд өрсөлдөгч бас хүндээ сандаж шүгэж хэлэхөө. Одоо тэгээд аврын шалгалтруулалт л үү тийм. Тэнд нь амжилт хүсье. Тэгээд бас Монголынхаа тэгкен гэдгийг бас юу л гэдэг вэ? Монголтой бас дэлгэрүүлмээр байна. Тэгчээрэй гэж хэлмээр байна. За баярлалаа. Ахин баяр үргэ. За баярлалаа. За. Дөвдөртөө бүхэндээ ProLive Entertainment төвтөрөөс тэгкенийхээ төрлийн тоглолтуудыг бол үзүүллээ. Тэгэхээр энэчнээс бол за шүгийн финалын 2 тоглолт маань бол үлдсэн байгаа. Финалын 2 тоглолтын мэдээж тусгаар төвтөрийн ортод бол цөөн боглохно. Харин аврагын төлөө 3 дугаар арийн төрлөх тоглолтод маань за тэгкен төрөл маань оролцсон ингүү маань ялгч болж байгаа. 3 дугаар арийн эзэн боллоо. Тэгээд ерөнхийдөө бас зооны байдлыг харахад бол өнчөө байгаа тоглолтч нар маань бол HS за E хүртэлх зооныхан бол ерөнхийдөө маш хүчтэй өрсөлдөгч байсан. Ерөнхийдөө өвклийн зоон гэж хэлж болохоор байсан гэсэн байна. За тэгвэл энэ хэсгээс бол гарч ирсэн ингүү маань бол 3 дугаар байранд бол орсон юм байна. Тэгэхээр үзэж та бүхэндээ ProLive Entertainment төвөөс тэгэнийхээ төрлийг үзүүллээ. Мэдээж финалын тоглолтын дээр эргүү үлдцгээ. Тэр алтал баяр тасралтай. Электроспортын унсын аврал шалруулах тэмцээн маань үргэлжилсээр байна. Тэгэхээр City Net компани бас маркетинг албаны зөвлөлд зохицсайхан тавалцаад байна. Тэгэхээр бас юуны өмнөөс өдрийн мэнд хэрэгэл. За өдрийн мэнд. За тэгэхээр тэмцээн маань үргэлжлээд бас амжилттай зохион байгуулалт дээр явж байна. City Net компанийн бас ерөнхий ивент тэтгчээр оролцож унсын аврыг бас дэмжиж байгаа тийм. Тэгэхээр бас яагаад бас унсын авраг электроспортыг бас дэмжих болов тийм City Net. За юуны өмнө энэ тэмцээнд оролцож байгаа бүх тоглогчдоо спортын өндөр амжилт үсэй. За CityNet компани яагаад ийм шийдвэр гаргаваа гэж. Ерөнхийдөө яг бизнесийн утгаар бодох юм бол манай интернет хэрэглэгчдийн гол цөм нь бол залуучууд, тоглоомчид, тоглогчид, компьютер тоглоом сонирхчид байдаг. Тэр утгаараа нэгдүгээр та хоёрдугаар Монголд e-спортын хөгжил бол одоохондоо бас зүгээр компьютерийн тоглоомын газруудын төвшөнд бас байгаа. Дэлхийд бол аль хэдийн бие даасан спортын төрлөөр ороод хөгжижээ. Тэгэхээр энэ бие дааж хөгжиж байгаа e-спорт гэдэг ийм төрлийг
зөвхөн компьютерийн тоглоомын газраас гаргаад тоглогчдын хүртэл зүгээр нэг компьютер тоглогч сонирхогч PC-ний хэрэглэгч гэж үзлгүйгээр мэрэгжлийн тамирчин болгож Монгол улсыг төлөөлсөн e-sport-ийн тамирчин дэлхийн ТВ-ийн тэмцээнд медаль хүртсэн ийм тамирчид болоход бас хувь нэмрээ оруулах юм болов уу гэж гэсэн үүднээс бол манай компани Монголын электроспортын холбооны саналаа хүлээж авч ийм шийдвэр гаргасан байгаа. Тэгээ ерөнхийдөө ганц энэ удаагийн тэмцээн биш бид нэр 2 жилийн хугацаанд Монголын электроспортын холбоотой 2 жил тогтвортой хамтран ажиллах ийм шийдвэр гаргаад аль бисны түншээр нь ажиллаж байгаа юм. За Монголын e-sport-ийн улсын аварга шалруулах тэмцээнээрээс мэдээлэл мань өргөжсөөр байна. Тэгэхээр ерөнхий шүүгч баталтай уулзаад байна. За одоо бол ерөнхийдөө энэ Dota 2 бол Star гэдэг хоёр төрлүүд бол тоглолтууд бол явагдаж байна. Тэгэхээр ер нь тоглолтууд ямар хөө төвчлөндөө явагдаж байна. Одоогийн байдлаар бас хичнээн маг тамирчид оролцоод. За энэ удаагийн тэмцээнд маань нийтдээ 41 төрлөөр 41 баг оролцож байгаа. Dota 2 гэсэн төрөлд Star гэсэн төрөлд 10 тоглолч тоглож оролцож байгаа. Өмнө нь одоо тоглоомын тухайдаа гэвэл тоглоомын төрөл маань дэлхийн стандарт нийцсэн тоглоомын төрлөөр шилжсэн байна. Энэ удаагийн тэмцээнээр бид нэс энэ тэмцээнээс өмнө олон улсын жишгээс хасагдсан хуучин хувилбартай тоглоом ашиглаж ирсэн бол энэ тэмцээнээс хаваалаад олон улсын стандарт нийцсэн хамгийн сүүлийн үеийн хувилбартай тоглож эхэлж байгаа. Нэгт тэр, хоёрт бид энэ тэмцээнээс хаваалаад олон улсын тэмцээнд оролцох чансааны оноо өгч эхэлж байгаа учраас багууд тэрнийг бас их онцгойлон авч үзээд энэ тэмцээнд олон тооны баг оролцож байна гэж бидний зөвс үзэж байгаа. Өөрөөр хэлбэл 41 баг гэдэг бол энэ төрлийн тэмцээнд ер нь байнга байдаггүй таахгүй. Олон төр олон баг оролцож байна. Тэгвэл яг одоогийн байдлаар тэмцээний торгийн тоглолт талдаа ороод явж байна. Тэгэхээр ерөнхийдөө бас тэмцээний шүүлтийн бүрд одоо тухайн тоглоомд бас төгсөн дүрм журм гэж байгаа хтэй. Тэгэхээр одоо Dota 2 төрөлч гэдэг юм уу яг ямархуу дүрм журм байрлцаж одоо шүүлтэй гэж байгаа. Dota 2 төрөл маань ерөөсөө олон улсын дүрмэнд нэг жижигтэй. Тэрийг барьж ажилладаг. Тоглоом нь өөрөө тэр дүрмэндээ нийцсэн байдаг учраас шүүлтийн тухай яг олон улсын тэмцээн ямар стандарт тавьж байна тэргүй явж байгаа. За тэгэхээр Dota 2 төрөл дээр бол 41 баг оролцож байгаа гэж байна тийм ээ. Эдгээр баг тамирчид мэдээж Монголын бас шилдэг тоглогчид байж таараа. Тэгэхээр Dota 2 гэдэг төрөл мэн бол өөрөө бас юм хэрэгтэй шин тийм ээ. Тэгэхээр шин төрлөөр тоглогч нар мэн бас хэрхэн тоглож байгаа нь ерөнхийдөө бас тоглолтын үйл явц юм яг ямар хөө. Нэг миний ажигласнаар бол Монголын сайн гэдэг багууд эртнээс буюу одоос нэг хагас жил орчим өмнөс Dota 2 гэсэн төрөл рүү шилжиж эхэлсэн. Бэлтгэлээр эхэлсэн. Сонирхчд болон дөнгөж сурж байгаа хүмүүс маань энэ рүү дөнгөж шилжиж байгаа учраас зарим нэг талаа туршлагад утах байдлаа хэрэгжүүлж тоглолтын туршлага туршлагатай багууд буюу сайн багууд мэрэгжлийн багууд эртнээс шилжсэн байсан учраас одоо энэ асуудлыг тоглож байна. Тэгэхээр яг энэ удаагийн тэмцээнээс мэдээ чансаа тогтооно гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр яг ямархуу төрлийн чансааны оноолт яг ямар түвшинд байгаа вэ? За одоо жишээ нь оролцооны оноо гэж бас өгнө гэсэн. За тэгээд цаашлах байруудад ямар ямар оноо бид нар хамгийн түрүүнд энэ чансааны оноог ярих юм өмнө олон улсын тэмцээнд явахдаа бид нар өмнө шалгуулт хийдэг гэсэн. Зөвхөн нэг тэмцээнээр дүгнэж тухайн багийг гадагшд нь явуулдаг байсан бол одооноос хахуулаад чансааны оноог бүтэн жилийн турш олгож байгаа. Тухайн жилийн хугацаанд ямар баг хичнээн оноо цуглуулах гэдгийг үндэслэж явуулж байгаа учраас илүү чанартай баг явуулах боломж бүрдэж байгаа. Энэ удаагийн тэмцээний онооны хувьд гэвэл Монголд зохиогч болох хамгийн өндөр хэмжээний тэмцээн учраас Монголд зохиогч байгаа тэмцээндээс хамгийн өндөр байна. Өөрөөр хэлбэл энэ тэмцээнд төрүүлсэн баг 1000 оноо авч байгаа бол оролцооны багууд маань 200 оноо авч байгаа. Тэгэхээр та оролцоод шууд хожигдсан байлаа ч гэсэндээ 200 оноо аваад дансандаа бүтгүүлээ явчихна. Тэгэхээр энэ чансаа тогтоож байгаа нь мэдээж төвлөлийн бас томоохон тэмцээнд оролцох. Тийм томоохон багийг бол төлөөж үү. За би бас нэг зүйлийг асуумаар байна л да. Таны хувьд яг эдгээр оролцоо 6 төрлөөс аль төрлийг илүү онцолж тий? За дэлхийн жишээ төрсөлдөх томоохон баг тамирчид байна л гарч ирэх болов уу гэж бас харж байна. За энэ 6 төрлийн 3 төрөл нь цоошин төрөл. Монголд одоо олон тэмцээнд оролцож байгаагүй шинээр гарч байгаа учраас би энэ 3 төрлийг дэмжиж байна. Яагаад гэвэл энэ 3 төрөл дэлхийн тэмцээнд жишг болцсон боловч Монгол дэлхийгүй байсан байхгүй. Энэ 3 төрөл маань League of Legends, Dota 2, World of Tanks гэж 3 төрөл. Энэ 3 төрөл дэлхийн стандартад цааштай байнга
нэг төрлийн болж явах учраас Монголд төлөөлж явах дагуучс одоос бэлтгэх хэрэгтэй. Би бас түрүүн League of Legends-ийг онцолж өгөх хэрэг. Олимпиадаас орсон электроспортын анхны төрөл болж орж байгаа гэсэн. Энэ талаар олон улсын дэлхийн аварга тэмцээнд нийтдээ 4 төрлөөр зохиогдсон. Сая Румыны Бухарест. Тэнд World of Tanks League of Legends-ийн хоёр төрлийг шинээр оруулсан. Цаашдаа байнга оруулж явах гэдэг мэдгдсэн учраас манай зүгээс энэ тоглолтыг дэмжиж энэ төрлийг оруулж байгаа юм аа. За тэгэхээр тэмцээний явцад бас тантаас эргэн холбогдож тэмцээний хадлаар мэдээлэл авъя. Ямар ч байсан одоо бол зооны тоглолт өдрөхөд дундаа ороод болчихно. Тэгэхээр зооны тоглолт дуусаад хатас шатны буюу шүгэ 16 гаргалаа дахиад болчих. За тэгье. За тэгэхээр үзэж та бүхэндээ бас тэмцээнийхээ ерөнхий сүгч баталтай хэсэг ажиллах үргэлээ. Өрсөлдүүлээд бас тоглолтчдоос яриа авч та тэмцээнийхээ сэтгэлдлээс нь сонирхцгаа.